За та бүхэндээ Шинэ Зеланд Австралийн хам брэндүүдийг танилцуулъя. За бид хэд бол яг Шинэ Зеланд дээр байдаг. Бид нар өөртөө хаан авч хэргэлдэг бараа бүтээгтүуний брэндүүдийг сонгосон байгаа. За яг одоо орол 8 брэнд байна. Явандаа бол бас нэмж янз бүрийн Австралийн дэлгүүрүүдийн брэндүүдийг оруулна гэж бодож байгаа. Эхтэн өнөөс голдын дэмгтэй хөдний хөвсөс орсон байна. За яг брэндүүдийг тав танилцуулж байна. Катманто гэдэг маань юу нь уулын хувц, уулын хэрэгсэл янз бүрийн дайл жуулчлал янз бүрийн юм зардаг. Одоо манай монголчууд аягүй их нэг айлдаг тийм ээ. Бас зун тиймэрхүү аялын хувцнууд аа тэгээд майхан янз бүрийн хэрэгслүүд тийм ээ аялын хэрэгслүүд зардаг. За Country Road гэдэг маань ерөнхийдөө бас Австралийн брэнд. Эртний эмхтэй хувц зардаг аа. За UGG гэхээр бас манай монголчууд мэддэг тийм ээ нөгөө нэхий готлонод зардаг. Одоо үл алж замжийн нюжижигийн готлууд манай монголчуудад хэрэг болох хэрэг гэж бодож байна. За Q болохоор залууд охид бүсгүйчүүдийн говцнууд ерөнхийдөө гол офис стилийн говцнууд зардаг. За Easy Buy гэдэг юм бол жоохон нас тогтсон одоо манайши үе шиг тийм ээ 40 гарсан хүүхнүүдийн одоо говц зардаг ба мөн гэр ахын хэрэглэл хүүхдийн хувц бас ганц нэг зардаг. За Cotton гэд бас энэ Cotton бол бас даун тийм ээ залуучууд хүүхдүүдийн хувцнууд бас зардаг аягүй дайгүй хувцнууд байдаг. Даун материал. Ер нь онлайн бизнес гэлгүүрүүд чинь нөгөө барааны яг чанар нөгөө байж үздэггүй болохоор мэдэгддэггүй тийм ээ. Тийм болохоор би ерөнхийдөө өөр хамэддаг сайн брэндүүдийг хүнд оруулсан байгаа. Яг одоо бүтээгтүүний нэг их хамтхан л биш үү эдгээрийн хувцныхын материалууд нь маш сайн байдаг. За энэ Манука гэж зүгийн бал энэ зүгийн бал бол Шинэ Зеланд бол зүгийн балаараа бас маш алдартай. Эдний зүгийн бал нь бол хотод нэний өвчнөд бол эмчилгээний зорилтоор энэ өглөө бол үлгэрлэн гэрээ хот бол маш сайн гэж үздэг тийм болохоор энэ Манука зүгийн балыг авч байгаараа энэ яг энэ дэлгүүрээс нь энэ бол яг нөр хөндлөөрөөс авах хамаг амтхан юм байлээ. За мөн энэ Blue Coffee Butter Coffee гэдэг байна тийм ээ. За энэ бол кофений брэнд гэж байгаа. Манайхан бас их кофе уудаг болсон шүү дээ тийм ээ. За би яг ингээ өөр хам мэддэг юм 6 брэнд, 8 брэндийг энд оруулсан байна. За энд бид яг нэг жишээ авахад энэ ерөнхийдөө бүгд өөр тус тустай дэлгүүрүүд учраас та яг нэг орохоор энэ дэлгүүрээс бараа ахмал тэр дэлгүүрээс нэг аккаунт нийлүүлж явах хэрэгтэй шүү. За чинь одоо энэ Катманду гэдэг энэ бол нэг уулын хувц зардаг гэсэн тийм ээ. За бараагаас хотын дээдлэлт нь эмхтэй энэ women гэхээр эмхтэй үнийн хувц энэ дандаа ингээд дотор нь одоо ингээд тийм ээ энэ insulated jackets гэдэг юм бол нэг хөвөнтэй jacket манай харуул одоо нэг өдөн күртэг зардаг. За тэгэл энэ янз өмнөд палаж юу вэ? Палаж мэлэж юу бүгд тэг өмнөд short тэгэл бүх өмнөд энэ чи байж энэ. За тэгээ эмхт эрэхтэй гэл ингээд орохоор бас ингээд янз сонголттой hiking гэдэг хэрэг нэг уулын хувц нэг sleeping bag нэг орж унтдаг юм чинь ор тий юу төлөө ор дотор нь орж унтдаг юм хүм тэгэл энэ travel зориулсан материалууд энэ над маш аюу алдартай энэ юу брэнд аа. За тэгээ н outlet гэдэг нь болохоо арай хамтхан юмнууд зардаг болоо гэж би бодчихно. За тэгээд эднийх бас энэ summit club гэж байдаг. Энэ summit club-ийн гишүүн болчоор тэгвэл бас их зүгээр гэдэг. За танд сонгохтой энэ хараа энэ Шинэ Зеландд сонгоор. Яа тэгэхээр нөө шинэ танд Шинэ Зеландаас та бараа бид нар л Шинэ Зеланд манай хаягаар яваа. Бид нар Шинэ Зеландаас танысын бараа Монгол руу явж байгаа. Тийм болохоор Шинэ Зеланд гэдэг нь чинь сонгочоор. За энэ болохоор Австрали, Англи, Америкт байдаг юм салбарууд. За тэгээд эмхтэй хувийн хувьс гэдэг ингээд авах юм бол энэ insulated jacket гэдэг одоо үл болж байгаа юм танарт бас айгүй зүгээр байх гэж би бодчихно. За тэгээд энэ чинь бас бараа сонгон. За энэ бол маш чанартай. Энэ одоо $599. Энэ жоо үнэтэй л юм л та. Тэгтээ энэний бол одоо чанар нь бол одоо маш сайн. Тэгээд маш дулаахан ерөөсөө айгу сайн байна. За тэгээд энэ одоо нэг үлд дусж байгаа болохоор энэ Шинэ Зеланд Австралич нь яг нэг бусад улсуудаас нэг өвлөрл нь өсрөгөр явдаг. Одоо манай Монголд үл болж байгаа тэнд 100 болж байгаа. Тийм болохоор одоо яг өвлийн хувцны амьдрал болцсон байна. Тийм болохоор та нар энэ дулаан хувцнуудыг авч өмсөрөө. За энэ дэр энэ жоохон үнэтэй ашиг. Энэ гэхдээ дандаа Шинэ Зеланд доллар шүү. Шинэ Зеланд доллар нь бол Монгол мөнгөөр бодох юм бол $1 $1,700 хавцаа байдаг. За ерөнхийдөө бас энэ clearance гэдэг энэ нэг клиренс рүү нарчих юм бол энд нэг юу хямдсан юмнууд нь бас байдаг шүү. Ер нь ямар ч нэг дэлгүүрийн юм те энэ клиренс рүү ингээд авах юм бол бас хямдхан юмнууд бас хямдсан юмнууд байдаг. Гэтэл энэ хямдэрч энэ тэр summit гэдэг member болчих юм бол энэ үнэн ингээд бас жоохон 399-аас 319 төр болж хямдэрдэг юм байна. За гих мэслэн гэртээ одоо энэ минь хэд бол $100 гэж бодож байна те.
энэ Summit Club membership гэдэг энэ нь авчихгүй. Энэ нь болохоор нэг тийм заримдаа нэг $10 аваад гэдэг энэ заримдаа тэгээд яах вэ гэдэг. Гэхдээ энэ international shipping юм байна. International shipping-ээр танаар шууд одоо Монгол руу хаан болж байгаа үнэтэй тийм болохоор манай Шинэ Зеланд манай хаягаар аваад бид нар энэ чинь арай нөгөө нэг хямтан одоо агарын ач юм одоо даавар газрын ачаагаар Монголд хүрэж өгөх юм бол хамаагүй хямдхан байл шүү тийм ээ. Тийм болохоор та нарыг би Шинэ Зеландын манай хайгийг хүчүүлэх зүгээр гэж бодчихно. За өөр за нью жижиг бол та нарууда баран мэдэн дөө янз янзын төрөгийн янз янзын готлууд байдаг тийм ээ. За одоо ингээд shop now гэдэг ингээд орох юм бол за тэр дээр эмхтэй үнийн готлууд тийм эрэгтэй үнийн готлууд хүүхдийн готлууд гээл тийм ээ. Тэгээд том айсмарын готлууд өтргөл янз янзаар байж ин тэгээд зас чинь нэмэгтэй готл гэдэгэд бол 69 сонголт байгаа гэдэг чинь энэ татраас ингээд сонголт. За жишээ нь одоо та одоо сүүлийн үед манай Монголд ийм готл энэ дэлгүүр нэг орсон байсан уу? 140 австрал доллараар юм биш үү? За тэгтээ тооцоогоо ихтэй дээр нэг янз бүрийн Америк доллараар бод тавьчихсан юм билээ. Энэ гадаад төлбөр тооцоо гэдэг картаар л тэгэл болчихд авчд юм лээ. За шиний хоо энийг авъя гэж бодё тийм ээ. За тэгхийн тул та нар бас нэг энэ чинь өнгө оруулж өгөн. За хар өнгөтэй юм аа ямар өнгөтэй ингээд энэ бүргэндийг хэмлэе яант өнгөтэй л юм болох уу гэж би бодчихна. А энэ юм уу. За ингээд бас ойр тула ингээд харчдаг юм байна. За тэгэд бас нэг арзмаар өгөх хэрэгтэй энэ дэр. За энэ Австралийн арзмаар юм биш үү? The size guide гэдэг энэ хажуу талд нэг одоо чинь манайхан чинь Европ арзмаар яваад 40-41 гэдэг маань одоо эдгээр Австралийн бол нэг 8 гэсэн үг юм байна тийм ээ. Одоо би бол 37 өмсдөг гэхэд бол Австралийн 5 гэсэн арзмаар бол надад болох юм байна. Тийм болохоор 5 гэсэн арзмаар бас ячиж болох юм байна. Энэ ихтэй эмхтэйгээр адилхан арзмаар тийм. За би бол нэг 5 юм эмхтэй ихтэй өнө 4 эмхтэй өнө 5 арзмаар л өмсгөн 37-нд тийм ээ 37 арзмаар нь. За тэгээд л энэчнээс одоо манай монголчин ч хаяа юм шаруу тамчин барааны сонгогч юм ба тэ тэг ингээд авчихна юм тийм ээ. За аваад тэгээд add to cart гэдэг энэ карт гэдэг маань нөгөө нэг ерөөгөө нөгөө нэг сагсандаа хийж байгаа аахгүй. Тэгээд одоо энэ 165 австрал доллар гэдэг чинь тийм ээ. За тэг хэрвээ одоо шууд төлөв мөнгө төлөх юм бол code go to check аваад гэдэг орно. А хэрвээ дахиад үргэлжлүүлээ дахиад дэлгэрсэн юм бол continue shopping гэдэг дахиад явна тийм ээ. За тэг check out гэдэг онго таны саяын сонгосон бараа чинь нөгөө нэг таны энэ татварч ингээ орчин байж штэ тийм ээ. Одоо 165 доллар хэрвээ аваа болох юм бол энэ нэрмүү гэдэг нь арилгах юм бол яхна арилгах юм штэ тийм ээ. Тэгэхээр бичих юм бол ингээд л явчихна. За. За өшөө манай дэлгүүрүүдээс за бусад нь Easy Buy энэ төр бол бас яг л адилхандаа та ингээд бараагаа сонгоё. Энэ бол би Easy Buy-ийн хувцнуудыг аюу дуртай. Тэгээд бараа сонгоход аюу айтай хайтайхан хувцнууд байдаг. Тэнийх аюу үнэтэй бас биш. А тэгэхээр бүр их хямдхнууд нь бол бас жоохон чанарын хувьд жоохон онцгой. Тэгээд ерөнхийдөө нэг гайгүй үнэтэй юмнуудыг авчил зүгөө. За энэ каталогын үтчиж болно. Энэ маш их юм байна дөө. Энэ дотор ингээд явсан бол өстой маш ихтэй. Заримдаа би бас энэ селлер найгүй их ордгийн сел нь бас ихтэй ажгүй. А бас нэг ганц нэг арзмаар үлдсэн интервьюдийг бол яг энэгээр нь ингээд зарчдгийг. Зардгийг энэгээр селлер нь орчиж болно. Энэ аутлет нь бас аягүй хамтан байдаг. Бас аутлет дээр нь орж олно. За тэгээд энэ эмгтэчүүд гэж яаж энэ эмгтэ хувцнууд гээд энэ европын хувцнууд за plus size гэдэг нь том арзмаар өмсдөг хүмүүс байна. Эмгтэ эрттэй хүмүүс байна те. Хүүхдийн хувцнууд за гэр ахын юм гоёл чимэглэн зөвлөө за каталогын дээр promotions гээд за бас энэ promotion бас аягүй зүгээр шүү. Ямар ямар баран дээр одоо яг sale байгааг энэ дээр заалт хэлдэг аахгүй юу. Шинэ одоо энэ энэ одоо Amber Rose style 50% sale зарлсан байгаа юм шиг байна. Одоо 29 сарын 23-нд дуусна гэдэг чинь тэгээд хоёрыг авал дараагийнх нь 50% sale. Тэгээд энэ promotion л орж бас шалгаж байгаа. Тэгээд ерөнхийдөө Easy Buy бүртгэлч юм бол бас ийгээ sale боллоо гэд мэйл ирдгийг тэгэхээр мэйлэр нь ороод бас shopping гэдэг үтчихэл айгүй хямдсан юм авах боломжтой шүү. За. За өшөө. За энэ
За энэ котон бас адилхандаа энэ охтуудын хувцсанаар зардаг. Та нар бас ороод ингээд дотор нь бусэл яг адилхан тийм ээ. За Шинэ Зеланд гэдэг нь сонгочоорой. За гоо төшөлдсөн Зеланд яа гэхэл бараа Шинэ Зеландаас ирэх юм чинь зам хөрвөлтийн зардал аяга багтай зам тохиолдлоо хөрвөлтийн зардал бараг бага байдаг. Хэрвээ одоо $50 дээш мэн худалдаа авалт их юм бол за энэ дээдлэлт бас энэ хараа янз янзын сонголтууд аас тэгээ сайн нэг Шинэ Зеландаас сонгосон Шинэ Зеланд доллараар тооцоо юм гээд гарсан байж та нар яг тооцоогоо ихтэй бол Америк доллараар бас хийж болно шүү дээ. United States гэдэг дээр доор байж гэн. За тэгээд эмгтэй байна. Шинээр ирсэн бананд New Yen гээд энэ эмгтэйчүүдийн хувьс, эрэгтэйчүүдийн хувьс, хүүхдийн хувьстэй бай. Тэгээд гоё чимэлэл бичгийн ирэл одоо янз гэр бүлийн юмнууд дээр зарл. За sale enter гээд ингээ орхон бүлийн дотор маш их юмнууд байж байгаа. За sale-ийн дотор women эрэгтэй эмгтэй гэдэг тээ. Тэгээд энэ охтуудын аюу хэм зардаг. Тэгээд энэ дулаадаг хямдсан байгаа сте тэг $7 мөлөр. Гэхдээ яг ийм холос авсан ч бас нэг амар хямдхан юм ахын бай бас чанарнаас амар хаан бай сайн мэдхгүй байна. А тэр юу энэ төрөл айгу тэ энэ Q гэдэг энэ нэг офисын хувц зардаг. Одоо манай охтууд нэг офист ажилладаг охтуудын хувьд бол маш гоё чанартай хувцнууд зардаг юм биднийх. За одоо бол 30-50 зарим нэг баран дээр 30-50% сэл зарлцсан байгаа юм байна. За бас л яг адилхан ёо эхтэй шоп гэдэг арах юм бол тий. За селлер руу ороод үзье да. Ер нь би ч одоо нэг сел аягүй дуртай. За тэгээ энд нөгөө хувцсныхаа нөгөө юунууд ээ та палаж ах юм уу, өмд ах юм уу, дээдлийн топ ах юм уу тий, коут гэдэг нөгөө болтой молтой жакет ах юм уу, тэмэл хувцас ах юм уу, шорт ч одоо цамц лөө юу бүгэн тий. Шөрцэн цаас шөрцэн цамц шүү дээ андарч тийм за за гих мишленгээр энд нэг скорт ч явах энэ хоёрыг ингээ андарч дитгэ за энэ дэр бол юу бүхнүүд нэ тэгэхээр энэ юуны энэ илээ эдний хувцнууд нь бас аягүй гоё би бас энэ кригийн хувцнуудад бас аягүй дуртай бас энэ контри роудын хувцнууд бас аягүй дайцгүй шүү заа ёо бас л та нар ингээд эмхтэй за эмхтөний хувц гэл энэ дотор эмхтэй нь оржоод дотор палаж гэл ингээд ороол тий тэгээд таалагдсан палажаа ингээд ингээд дарж ороол арзмар одоо юу гэдэг энэ size guide гэдэг нь эднийх чинь бас нэг өөр өөр арзмар тий XX бол аягүй жижиг юм шиг л байхгүй тэгэхээр энэ size XX гэдэг нь одоо яг өөрснийхөө бүлхүүсний хэмжээ, чэйжний хэмжээ энэ төр юу хаад ингээ ячраа зөө. За тэгээд за зүүн очт ороод энэ. За за тэгээд юуны хавцны хэмжээг ингээж аваад ерөөхдөө бас size аюу ачил их зүгээр гэдэг шүү. За за ингээд би дараа энэ бичлэгийг ингээд дуусгая да. Дараагийн хам бичлэгэн дээр нэг яаж төлбөр тооцоо аккаунт нэг талаар бичлэг оруулах гэж бодсон юм аа. За эхний бичлэг бол ерөнхийдөө бараагаа сонгох байсан. За тэгээд энэ нэмэгдэчүүдээ нээсэ баяр танилцуулцгаая. Country road бас ерөнхийдөө яг адилхан. Энд бас ата сайн ши орчих штэ тэ. За за ингээд бараагаа та сонгоод ингээд юу ягаар их гой гой бараанууд байдгийн дэлгүүрүүд ерөнхийдөө өөр хам мэддэг брэндүүдийг л энд оруулсан байна.